Энэ тэгээ юу гэдгийг нь би сайн мэдэхгүй байгаа шүү. Чихрийг нь нээж үзье. Дарарара. Ядаж чихрээ гоё дүүрэн мөрөмж өгчихгүй. Юу вэ? Энэ авсан бүх чихэр найдаа хэрэггүй байна уу? Найдаа хэрэг ямар ч шаардлага. Hi guys. Та нар миний өмссөн хувцас, энэ үсээ янзалсан байдал, хойно байгаа чимэглэлүүдээс хараад таамаглаж байгаа байх. Би өнөөдөр зөндөө дэлгүүрүүд хэсэж байгаад Pororoтой холбоотой амттангууд авчирсан байгаа. Тэгээ уг нь Ruby-гийг хээл авчрах гэж байгаа байхгүй юу? Яагаад гэвэл та бүхэн маань намайг Ruby-д аймар дуртай гэдгийг мэднэ. Зөндөө олон надад Ruby-гийн юмнууд байгаа. Гэхдээ Ruby-гийн юмнууд гадаа хайсан чинь олдоогүй нэг их. Тэгээ хэдхэн ширхэг юм болчхоод байсан болохоор би Pororo-гийн бас бусад Kuron, Eddie, Pororo, Penti энэ тэрийн юмнуудыг авчирсан байгаамаа. Тэгвэл бүгд хамтдаа эхэлцгээе. Энийг та энэ болохоор хамгийн эхнийх нь байна. Аймар хөөрхөн мааз тий. Рупи. Энэ тэгээ юу гэдгийг нь би сайн мэдэхгүй байгаа шүү. Зүгээр л машин юм байх даа. Аа. Хойд талынх нь онгойлгохоор нэг худлаа хүн чихэр гарч ирж байна. Ойлгомжтой, ойлгомжтой, ойлгомжтой. Оо. Дотор нь хөдөлж байгаа. Аймар хэрэггүй юм. Энийг тэгээ одоо цуглуулган дотор нэмье гэж бодож байна. Оо, би та нар дээр нэг аймар хөөрхөн юм харуулъя. Энийг манай найз Америк явж ирээд надад авчирсан бэлгэнд. Хөөрхөн байгааз энэ нэг гоё гэрэлтдэг. За, энийгээ энд тавьчих бүгдээрээ. Ийм чихэр гарч ирсэн. Оо. Та харагдаж байна одоо. Зүгээр чихэр. Гэхдээ ингээ хатуу чихэр шиг мөртлөө ам дотроо дуусдаг. Энэ тоглоомонд 10-аас 7 оноо. Яг бол идэх юм нэг их байхгүй. Зүгээр тоглоом байсан. За, хоёр дахь энэ бас Рупитэй зөө юу. Дарарара. Тэгээд надад Рупитэй болохоор хөөрхөн санагдаад би авсан. Энэ арай их чихэртэй юм байна. Гэтэ энийг нь ингээ эргүүлдэг болохоор илүү сонирхолтой. Би тэр эвдрээгүй шүү guys, эвдрээгүй. No. Гэтэ энэ ямар хөөрхөн Рупи вэ? Аймар хөөрхөн царайтай Рупи. Аа, угаасаа санийхан онгойлгох хэрэгтэй байсан юм байна. Яас өмнөх тоглоомоос гарч ирсэн чихрийг ингэж хийгээд. За, одоо эргүүлье. Оо. Гарч ирэхээ больчих юм. Excuse me. Ам. А, гарч ирлээ. Йоо, тийм л үү. Арай хатуу чихэр байна. Өмнөх нь арай дээр юм нөө эндээс. Энэ нь 10-аас 8 оноо. Чихэр нь арай амтгүй ч гэсэн гадна талынхаа энэ аймар хөөрхөн юм байна. Ингээ эргүүлж мэргүүлдэг. За, дараагийнх нь. Ийм. За, энийг хэвээ юу гэдгийг ёстой бүү мэд. Дотор нь ямар чихэр байгаа юм бас мэдэхгүй. Энэ гэхдээ манайхаа чихэрнүүд нь ёстой муухай амттай юм байна. Чихэрнүүд нь ёстой муухай. Ер нь манайхаа би та нарт өнөөдөр ингээд ийм ийм тоглоомнууд байна гэж харуулж байгаа шүү дээ. Тийм болохоор ерөнхийдөө бол нэг аваад байхыг би зөвлөхгүй, жоохон сонин. Хайран мөнгөний гарц зэв. Тэгээ чихрнүүд нь гоё амттай биш. Тоглоом ч гэсэн нэг бас аймар сүртэй гоё тоглоом биш. Энэ дотор нь чихэр нь байгаа юм шиг байна. За. Дахиад саний өмнөх хоёрт гарч ирсэн чихэр яагаад үзээрэй. Дахиад нөгөө чихэр. Би энэ чихэр аймар үзэн ядаж байна хөө. Дараач амтнаас мөр залхаж байна одоо нэр ингэсэн. Хүй. Энэ ингээ бүх чихэр нь. Ядаж чихрээ гоё дүүрэн мөрөмж өгчихгүй. За, энийг одоо яад харъя. Йой. Зоочлоо шүү дээ. Ингээ эргүүлэх юм байна. Би яг юу авчихсан юм бэ? Газар хийх хэрэгтэй юм шиг байна. Би та нарт утсаараа газар тэгж байгаа бичлэгийг харуулъя зэ юм. Чи ажилдгүй юм байна. Яаж хийх юм би мэдэхгүй юм болов уу? Жоохон мэт доошо буугаад та нарт яг гоё том зайд харуулъя зэ юу. За, чихрээс нь идэж үзцгээе.. Яг ижилхэн. Амт нь ч гэсэн яг ижилхэн. Сайн тоглоомд 10-аас 4 оноо өглөө. Тоглоом ч ажилладаггүй тэгснээ чихэр нь ч гэсэн аймар жоохон ирсэн. Тэр нь 2 оноо өглөө. Чихэр нь ч гэсэн аягүй жоохон ирсэн. Тэгээ тоглоом ч гэсэн ажилладаггүй. Тэгэхдээ царай нь хөөрхөн байсан болохоор 2 оноо. За, одоо бүгдээ дараагийнх нь идэж үзье. Одоо бүгдээр нэг гоё печеньерхүү юм идцгээе. Тэгээ баахан чихэрнүүд идчихлээ. Тэгэхээр энэ печеньийг хамтдаа идье. А кальци, тэгээд төмөр витаминууд агуулсан. Тэгээ нэг нь болохоор чизтэй, нөгөөх нь болохоор зүгээр жирийн юм байна. Рупи, Рупи, пороро гэдэг чи бүгд. Энэ ихт ямар аймар царай муутай пороро вэ? Би өмнө Рупи олцсон байсан чи Рупигийн царай нь юм болчихож. Рупи. Зүгээр аюу цэвэрхэн жирийн нэг бичээ. Энэ чизтэй гэсэн. Шууд чиз үнэртэж чи. За, одоо бүгдээр пуби гэдэг пуби. Та нар пубиг аль нь гэдэг мэдэх үү? Цагаан өнгөтэй баавгай. Бүх порород гардаг амьтдын төрснүүд нь байна. 10-аас 8 оноо. Одоо юм ууя. Юм уухгүй бол ам цангаж байна. Оо, соруул нь байхгүй. Манайхан соруул байхгүй бол над шиг битгий ингэж уугаарай за юу. Би энийг угаагаад сая хүрээд ирлээ. Тийм болохоор зүгээр. Ямар ч соруул байхгүй бол энэ муухай юм ууж болохгүй штэ. За. Ундаа уучлаа. Одоо бүгд нэг витамин идчихүү дээ. Витамин Поророгийн бүх гишүүдийн царайнууд нь орсон витамин байна. Энийг манай ээж бид гуравт аймар их авч өгдөг гэсэн. Өдөрт гэхдээ нэгээс хоёрыг л уух хэрэгтэй хаа. Тэгэхээр би хоёрыгоо уучихъя. Тоорны амттай. За, энэ бол 10-аас 9. Одоо надад дахиад Рупияга. Но би эвдлээ. За, ижилхэн байваа. Би одоо энэ чихрийг идмээргүй байгаад байгаа байхгүй, тэгэж тэгэж идмээргүй байна. Нэрнгээсээ чин сэтгэлээсээ. За, энэ болохоор нөгөө бид хэдийн мэддэг эргүүлэнгүүт ингээ алхдаг. Ийм юм дээр алхах юм уу? За, бүгд энийг идэж үзье. Энэ болохоор дээр нь ямар тааж витамин гэсэн байна. Витамин С гэсэн байна шүү дээ. Өө, тэгэхээр чинь энэтэй бараг адилхан юм шүү энэ. Энэтэй. Яа. Оо. Аа, тийм байна. Яг адилхан байна. Тийм байна. Энэ нарийнхан. Энэ гэхдээ арай витамин С-лэг. Энэ болохоор жоохон ялан байсан чинь энэ эсвэлүүн. Энэ надад илүү таалагдж байна. Энэ арай хөөрхөн хэрэгцээтэй тоглоомтой. Тэгээ витаминтай учраас би энэнд 8 оноо өглөө. Тоглоом ч гэсэн хөөрхөн юм байна. Энийг ганцааранг тэн дээрээ тавьчвал витаминых нь юу ч гэсэн юм хайрцагтай, энийг юу гэх юм бэ те. Тэгэхгүй хэдүүлийнх нь өмнөх чихрнүүд чинь бүгд ийм уулан дотор хүрч ирсэн. Энэ болохоор ийм хайрцагтай болохоор хөөрхөн, хажуугаас нь витамин С агуулсан витаминтай болохоор хөөрхөн юм байна. За, одоо бүгдээрээ хамтдаа дараагийнхаа эзэцгээе. За. Миний дуртай Рупи байгаагүй энэ дунд. Гэхдээ Поророро, Күрон, тэгээ Пети энэ гурав байгаа. Энэ гэхдээ Петигийн царайг ямар аймар хийцэн бэ? Нөгөө хоёр нь аймар хөөрхөн. Энэ одоо яаж юм бэ? Энэ одоо яаж юм бэ? Тэгээ жоохон пологдож эхэлж байна би. Тэгэхээр энэ гурвын хэдүүлээ нэгийг нь идэл нэг тгүү. Сая Крүнтэй юм нэг ч идээг юм чинь ногоон идэх. Энэ гэхдээ манайхан игдүүтэй юм бэ энийг хартаа. Аймар чихэрлэг. Хатуу аймар их хэлэн чихэр орцсон. Ер нь бол амтгүй. Юу гэж бодож байна. Энийг хартаа. Энэ дахиад гаднаа. За, энэний чихэр нь надад нэг л муу сайн татаад шүү. Энэ дотор байгаа чихэр яг нөгөөх чинь болж тарах гээд шүү. Нөгөө бөөрийнхий. За, ямар ч дээр хэсэгт нь нэг юм сонин машин. За, ингэж тавьчих. За. Юу вэ манайхаа? Юу вэ? Харцсан уу? Дараагийнх нь ийм юм байна. Урд талынх нь. За, энэний чихэр нь ч гэсэн ер нь л муу сонь татчих шүү. Задлаад үзэх үү. Бүгд найзцгаая. Арай ч бас те. Энэ авсан бүх чихэр найдаа хэрэггүй байна уу? Найдаа ямар ч шаардлага. Би зэ санамсаргүй задлах чаад байна. Нүхээр нь харчлаа. За, тэгээ хамгийн сүүлд нь би ийм Рупитэй гоймон авсан байгаа. Сүүлийн хоёрт бол 0 0 оноо өгнө. Яагаад бол гарч ирж байгаа чихэр михэр нь гэдэг өөрчлөгдөхгүй аймар disappoint гэж. Яагаад бол би ингээ авсан миний ингээ бүх эднэр ингээ зөө ингээд ингээд одоо бүгд би дотроо өөр өөр юмнууд байгаа болов уу гэж бодсон байхгүй чихэрнүүд нь. Гэсэн чинь яг ижилхэн чихэрнүүдийг бүр ингээ өнгө нь хүртэл өөрчлөгдөөгүй. Жоохон урам хугарлаа. За, ямар ч өнөөдөр миний Pororoгийн амттангийн бичлэг маань таалагдсан гэж найдаж байна. Дараа та бүхэн маань ямар одоо үлгэрийн баатар хүүхэлдэй киноны баатраар хийлэгмээр байгаа гэдгээ доор коммент дээр бүгдээ бичээд өгөөрэй. Дараа нь илүү сонирхолтой бичлэг хийж ирэх болохоор дараагийн бичлэг хүртэл түр баяртай.